Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна. За сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. За шинжээчийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар яг одоо олонний анхаарлын төвд байгаад байгаа Монгол улсын шатхуун түвшний зах зээлийн талаар өнөөдөр ярилцах болно. Тэгэхээр 8 дугаар сарын 7-ны өдрийн байдлаар Монгол улс AI-92 бензиний 8 хоногийн нөөцтэй гэсэн сүүлийн үеийн статистик гарсан байна. Тэгэхээр хоёулаа өнөөдөр за Монгол улсын шатхууны нөөц за мөн тэр дундаа хамгийн их хэрэглэгдэж байгаа AI-92 бензиний нөөц хэр байгааг за цаашдаа илүү их татаа авалтууд хэр зэрэг орж ирэх юм бэ гэдэг талаар өнөөдөр ярилцах болно. Тэгэхээр хүн болгон мэдэж байгаа. За гадуур бензин шатхуун түгэх станцууд дээр дор хаяж 40-50 машины очор байгаад байгаа. Тэгэхээр яг одоо бид бүхэн шатхууныг зөвд ижил тэгш хуваарлахын тулд за тэгш сонгоогоор хүртэл ялгаж бензинийг түгэх ажиллагааг эхлүүлчихсэн байгаа гэсэн үг. Тэгэхээр хоёулаа өнөөдөр за шатхууны нөөцийг ярихаас өмнө за газрын цэсний үнийг ер нь ярих нь зүйтэй байх. За газрын цэсний үнийг 2026 он гарснаар энэхүү графикт одоо харуулсан байна. За 2026 он гарснаар бол газрын тосны ханшуул нэг 65-аас 70 орчим ам доллар дээр нэг баррел газрын тосны үн бол докторчсон байсан. Харин 2 дугаар сарын сүүлээр Америкийн нэгдсэн улс болон Ираны хоорондох дайн гарснаас шалтгаалаад үүнээс шалтгаалan Ормуусын хоолой хаагдсан. За Ормуусын хоолойгоор дэлхийн нийт газрын тосны нийлүүлэлт тээвэрлэлтийн 20 орчим хувь өнгөрдөг энэхүү хоолой хаагдсанараа газрын тосны ханшийг өсгөх хамгийн том нэг шалтгаан болсон гэж үзэж байгаа. Тэгэхээр 2 дугаар сарын сүүл үеэс эхлээд газрын тосны ханш өсөөд 120 орчим ам доллар руу өссөн дүр зурагтай байгаа. За тэгээд 5 болон 6 дугаар сараас эхлээд дайны нөхцөл байдал арай илүү зөөлрөх, намжих тал руугаа хандсан. За мөн Ормуусын хоолойг шат дараатайгаар нээж эхэлсэнтэй холбоотойгоор газрын тосны ханш аажмаар буурсан үзүүлэлттэй байгаа. Харин эргээд 7 дугаар сарын сүүл үеэс эхлээд газрын тосны ханш бол дахиж үнэ нэмэгдсэн дүр зургийг бол бид бүхэнд харуулж байгаа гэж харж байна. Тэгэхээр яг газрын тосны ханш нэмэгдсэн за мөн үүнээс шалтгаалаад илүү их нийлүүлэлтийн хомсдол нөгөө талаасаа эрэлт нэмэгдсэнтэй холбоотойгоор энэ нөлөө Монгол улсад ч гэсэн аажмаар үнэхээр нэмэгдсэн юм уу? Альсвал энэ геополитикийн асуудал нэмэгдэг үү? Манай төр засаг улс илүү их өөрсдийнхөө шатхууны нөөцийг багаар бүрдүүлсэн юм уу гэдэг асуудал яригдж байгаа гэж хэлж болж байгаа. За тэгэхээр хоёулаа үргэлжлүүлээд энэхүү Ормуусын хоолой хаагдсантайнаас шалтгаалаад дэлхийн улс орнуудад газрын тосны ханшийг болгон нөөцийг бууруулахад хэрхэн яаж нөлөөлсөн талаар улс орнуудаар хоёулаа зарлаад үзье. За тэгэхээр ер нь хараад үзэх юм бол яг зөвхөн Монгол улс зөвхөн яг ганцаараа яг зөвхөн энэ газрын тос бензинээс хамааралтай нэг улсаас хамааралтай импортоос бүх нөөцөө бүрдүүлдэггүй гэвэл үгүй байгаа. За тэгэхээр эхний улсын хувьд бол жишээ авах юм бол энэтхэг улсын хувьд байгаа. Тэгэхээр энэтхэг улс бол нийт хэрэглээнийхээ дотоодын хэрэглээнийхээ 85% бол импортлоод байгаа. За тэгэхээр үүний яг энэ 85%-ийн 60% нь бол яг энэ Ормуусын хоолойгоор бол дамжин өнгөрдөг байгаад байгаа. За тэгэхээр энэ улсын энэ нийлүүлэлт нь яг импортоосоо ингэж хамаарад тэгээд тэр гол гарцсан 60% нь бүрдүүлдэг гарцсан ингэж хаагдсан тохиолдолд бол тухайн улсад яг ямар нөхцөл байдал үүсэж байна гэхээр бол ер нь шатхууны хомсдол бол нэгдүгürt бол зайлшгүй үүсэж байгаа. За тэгэхээр хоёрдугаарт бол тээвэр үйлдвэрлэл тэгээд хөдөө аж ахуй гэсэн яг тэр шатхууны хэрэглээ өндөр байдаг тэр зах зээл салбаруудад бол илүү их өндрөөр нөлөөлж байгаа. За мөн манай урд турш болох Хятад улс байгаа. За тэгэхээр Хятад улсын хувьд бол нийт импортынх нь 40% нь бол яг энэ Ормуусын хоолойгоор мөн бас дамжин өнгөрдөг байгаа. За тэгэхээр бол яг Хятадын эдийн засаг бол сүүлийн 5 сар гэхэд харьцангуй бас ер нь энэ хямралд бол өртөх нь бага байгаа. Тэгэхээр үүнийг бол юунтэй холбож тайлбарлаж болох вэ гэхээр Хятад нь бол яг өөрийн энэ дотоодын нөөцөө хангах зорилгоор маш их сав тэр агуулгуудыг бол бүрдүүлсэн байгаа. Учраас яг энэ хэдий яг нийт импортын 40% нь яг энэ хоолойгоор дамждаг хэдий ч тухайн нөөцийн яг тэр хангалттай байдлыг ашиглаад яг энэ хямралыг бол харьцангуй доктортой яг манайх шиг ингэж хит нөлөөнд автахгүйгээр бол давж өнгөрөөд байгаа. За тэгэхээр энэ хоёр улсаас гадна мэдээж Япон, Пакистан, за мөн үүнээс гадна Иранаас Ормуусын хоолойгоос холч гисэн Европын холбооны улсууд ч гэсэн энэ асуудалд бол өртөөд байгаа. За мөн зөвхөн импортын асуудал яг энэ Ормуусын хоолой нөхцөл байдлаас шалтгаалаад зөвхөн импорт буураад байгаа юм уу гэвэл бас үгүй байна. Импорт байгаа талд нөгөө талд нь экспорт мөн байж л байгаа. За тэгэхээр энэ
экспортын асуудлаас болоод мөн Арабын нэгдсэн Эмират улс, Саудын Араб гэх мэт газрын тос үйлдвэрлэгч гол улсууд бол бас өөрсдийн экспортыг бол гаргах асуудал нь бол нэлээд хүндрэлтэй байдалд бол байгаад байна. Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна. Тэгэхээр яг хөө энэ хүү нөлөөнд одоо хамгийн их өртөж байгаа бас улс гэвэл Оросын холбооны улс байгаа шүү дээ. Оросын холбооны улс бол яг хөө хэд хэдэн шалтгаан нөлөөллүүд бол байгаа. Үүний нэг нь бол бас яг нэг Орос-Украины дайнтай холбоотой асуудал сүүл гарч ирсэн байна. Тэгэхээр Оросын холбооны улсын одоо энэ газрын тос боловсруулах салбарын хямрал яг ямар өөр нөлөөтэй одоо явж байгаа вэ гэдэг талаар одоо хоёул хэлхэнгүй яри. Зөвхөн манай Монгол улс ингээд одоо нөөц байхгүй, эрэл их байгаа, нийлүүлэлт байхгүй гэсэн үг биш. Оросын холбооны улсад ч гэсэн маш урт хэмжээний, маш олон километр үргэлжилсэн одоо энэ шатхууны одоо очир байгаа гэж харж байгаа шүү. Тэгэхээр хоёулаа одоо Оросын холбооны улсын талаар дэлгэрэнгүй. За тэгэхээр Орос улсын хувьд бол яг энэ Украин Орос улсын хоорондын энэ мөргөлдөөн бол үргэлжлээд нэлээд удаан хугацааг бол өнгөрөөлөө. За тэгэхээр эхний одоо дайны одоо цэргийн мөргөлдөөний ихэнх үед бол харьцангуй гайгүй буюу яг Орос улсын захын мууж дүүргүүд хотуудаар ерөнхийдөө дайралтууд өнгөрдөг байсан бол сүүлийн саруудад бол энэ дайралт улам эрчимжиж эхэлсэн байгаа. За тэгэхээр яг статистик тоо хараад үзэх юм бол одоо нисгэгчгүй төхөөрөмж, нисгэгчгүй онгоц буюу яг дроны товтлогоо бол сүүлийн 7 сард гэхэд 190 гаруй товтлогоонууд бол хийгдсэн байгаа. Тэгэхээр энэ товтлого нь бол өмнөх оны мөн үетэй харьцуулахад бол 10 дахин өссөн үзүүлэлт байгаа. За тэгэхээр эдгээр дронууд яг хаашаа юу руу товтлоод байгаа? Эсвэл зүгээр агаарт гараад устгагдаад байгаа мүү гэвэл бас үгүй. Зарим нь тодорхой хэмжээний дайралтууд бол яг байгаа онж тухайн байнууд нь бол ерөөхдөө яг Орос улсын эрчим хүч, дэд бүтэц гэх мэт. За тэр дундаа газрын тосны үйлдвэрүүд, бензиний үйлдвэрүүд рүү ерөөхдөө дайралт бол их хийгдээд байгаа. Тэгэхээр үүнээс шалтгаалаад бол одоогийн байдлаар яг мэдэгдэж байгаа тооны хувьд бол 13 яг энэ дэд бүтцийн яг үйлдвэрүүдийн байгууламжууд бол хэсэгчлэн болон бүрэн яг үйлдвэрээ зогсоогоод байгаад байгаа. За тэгэхээр яг энэ товтлогооны яг өртсөн бүсүүдийн хувьд аваад үзэх юм бол одоо Москва, Омск, Самара гэх мэт яг төвийн яг хотуудын хувьд бол мөн дайралтанд бас өртөөд байгаа. За тэгэхээр эдгээр бүсүүдэд дайралт эрчимжлснээр яг дотоодын хомсдол бол үүсч эхэлсэн байна. За тэгэхээр дотоодын Орос улсын дотоодын хомсдол бол 6 дугаар болон 7 дугаар саруудад улам нэмэгдэж яг мужуудын бол 90% нь бол шатхууны хомсдол үүсээд яг нийт мужуудын 78 мужийн хувьд бол нэг машинд 30 литрээр бол бензинийг бол хязгаарлаад байгаа гэсэн мэдээлэл бол өгсөн байна. За тэгэхээр дотоодын хомсдол бол ийм байгаа. За тэгвэл экспортын хориг буюу одоо энэ үйлдвэрүүд рүү гарсан дайралтын улмаас шалтгаалan Орос улсын дотооддоо эрэлтээ хангах чадамж одоо тэр хэр хэмжээний ерөөдөө буурч гиснээс шалтгаалаад яг Оросын засгийн газрын хувьд бол экспортын хатуу хоргийг бол 26 оны 12 сарын 31-ний хүртэл сунгаад байгаа. За тэгэхээр хэдий Монгол улс яг энэ хоригт багтахгүй байгаа ч гэсэн дотооддоо эрэлтээ хангаж чадахгүй байгаа тохиолдолд мэдээч яг тэр Орос улс бол өөрийн яг тэр нийлүүлэлтийг яг иргэддээ үйлчлэх яг дотоодын дэд бүтцээ хангах тэр нөхцөлд бол шатхуунуудаа бол нийлүүлж эхэлнэ. За тэгэхээр үүнээс шалтгаалаад экспортын хэмжээ буурч эхэлж байгаа. Тэгэхээр үүний үүнээс шалтгаалаад Монголд бол газрын тосны импортын хэмжээ бол сүүлийн 2-3 сард бол эрчимтэй буурсан байгаа. За тэгвэл яг импортын яг он гарснаас хойш 26 оны эхний 7 сарын байдлаар энэ ямар байгаа? Тэгэхээр яг 2026 он гарснаар за газрын тосны импорт бол үлэмж хэмжээгээр бол буурсан дүр зураг энэ график дээрээс харагдаж байгаа. За яг дунджаар эхний 7 сарын байдлаар нийтдээ 240 орчим мянган тонныг сар бүр дунджаар импортлж оруулж ирж ирсэн газрын тосыг. За энэхүү тоо маань хизэнээс буурсан бэ гэвэл сая 6 болон 7 дугаар саруудад 199 мянга, за сая 7 дугаар сар 185 мянган тонн болтлоо буурсан. За энэ нь яг мэдээж манай улсын бас онцлогтой яг таарч эхэлсэн гэсэн. За яагаад гэвэл аялал жуулчлалын улирал ихэлсэн, нөгөө талаасаа шатхууны эрэлт маш ихээр нэмэгдсэн, гэхдээ нийлүүлэлт импорт маань багассан дүр зурагтай байна. Тэгэхээр үүнээс шалтгаалаад нөгөө нэг бензиний очир маань илүү их нэмэгдсэн дүр зураг ажиглагдчих. За тэгвэл 2026 он гэлтгүү өнгөрсөн онтой харьцуулахад яг энэ шатхууны импорт ямар байсан бэ гэдгийг одоо бүгдээ харцгаая. За 2025 онтой харьцуулахад бол за 2026 оны эхний 5 сарын байдлаар бол шатхууны импорт харьцангуй өндөр байсан. Өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад импортын үед. Яг хоо хэдийгээр олон улс дээр геополитик эрсдлүүд байсан, Ормосын олон хаагдсан боловч
Тэр дам нөлөө бол манай улсад бол шууд бус байдлаар нөлөөсөн хугацааны хувьд ч их арай хоцрогдтой байдлаар. Яг хоо манай улсын хувьд бол Оросын холбооны улстай шууд харьцдаг учраас Оросын холбооны улсаас ирэх дам нөлөө сая 6 болон 7 дугаар сард ажиглагдсан. За түрүүн одоо чи битээр ярьснаар Оросын холбооны улс болон Украины хоорондох дайн, за Оросын холбооны улсын одоо энэ газрын тосны одоо үйлдвэрлэх салбарууд руу одоо довтлсон довтлогоноос шалтгаалсан нөлөө сая 6 7 дугаар саруудад ажиглагдсан байна. За тэгээ ингээ хараад үзэхэд 6 болон 7 дугаар саруудад импорт маань өнгөрсөн 2025 оныхтай харьцуулахад за 6 дугаар сард нэг 17 орчим хувиар, 7 дугаар сард 40 орчим хувиар импорт маш их хэмжээгээр буурсан байна. За 7 дугаар сард бол яалтчгүй нэг аялал жуулчлалын улирал болж байгаа, наадан болж байгаа, хүн болгоны зөрчих хөдөлгөөн нэмэгддэг. Яг энэ үед импорт өнгөрсөн онтойгоо харьцуулахад 40 орчим хувиар багасчихсан. Тэгэхээр яалтчгүй эрэлт байгаад идэг шатхууны хомсдол үүсэх нь гарцаагүй зүйл. Сая 7 дугаар сард болсон гэж харж байгаа. Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна. За тэгэхээр энэ импортыг бол яг төрлөөр нь авч үзээд яг дотор нь яг энэ шатхууны түлшний яг эзлэх хэмжээ нь хэрэг байгаа юм бэ гэдгийг хараад үзэх юм бол одоо энэ график дээр харагдж байгаачлан он гарснаас хойш бол 7 сар хүртэл бол эрчимтэй буурсан байгаа. Тэгэхээр энэ дундаа бол хамгийн ихээр буурсан нь бол А92 буюу бидний хэлц заншнаар бол энгийн 92 бол 6 7 дугаар саруудад бол өмнөх сараас 16 18%-аар бол буурсан үзүүлэлттэй байгаа. За харин евро 92-ийн хувьд бол бүр илүү ихээр 6 сард 81%-аар 7 сард 11%-аар бол буурсан байгаа. За А95 бензиний хувьд бол бүр илүү одоо 6 сард бол баг орж ирээгүй гэсэн тоо бол харагдаж байгаа. За харин эдгээртэй харьцуулахад бол дизель түлш буюу яг дэд бүтцийн одоо стратегийн чухал түлшний хувьд бол харьцангуй бууралт бол бага, яг тодорхой хэмжээндээ нэг 100 мянгаас за нэг 120 мянган тонны хэмжээнд бол барьж тогтоож ерөөдөө яваад байгаа учраас дизель түлшний хувьд бол харьцангуй хомсдол бол үүсэхгүй байгаад байгаа. Тэгэхээр яг дизель түлшний хувьд бол илүүтэй нөгөө нэг уул уурхайн салбарт илүү их ашиглагддаг. За яг нөгөө тодорхой гэрээн дээр тулгуурлаж орж ирдэг учраас дизель түлшний хувьд бол харьцангуй хомсдол бага гэж ажиглаж байгаа. Тэгэхээр хоёулаа одоо үргэлжлүүлээд сая импортыг ярьсан. Тэгвэл нөгөө талаас хэрэглээ ямар байгаа юм бэ гэдэг яриа. Хэрэглээг гаргахын тулд яалтчгүй нөгөө импорттойгоо уялдаж тооцоог гаргах нь зүйтэй болчиход байгаа. Тэгэхээр яг өнгөрсөн за 2021 оноос хойш сүүлийн 5 жилийн хугацаанд дундаж одоо импортын хэрэглээг харах юм бол за 25 он хүртэл айжмаар яг шатараатайгаар бол импорт өсөж байгаа. За энэ нь бол яг нөгөө талаасаа нөгөө нэг за автомашины тоо нэмэгдэж байна, илүү их хүмүүсийн хэрэглээ нэмэгдэж байгаа гэдэг утгаараа шатхууны хэрэглээ ч гэсэн түүнийгээ дагаад нэмэгдэж байгаа гэж одоо дүгнэлтийг хийж болохоор байна гэж харж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 2025 онд бол нийтдээ за зөвхөн одоо i92 болон 92-оос дээш 95 бензинуудын нийт одоо импорт бол 837 орчим мянган тонн байсан. За одоо ингээд эхний 7 сарын байдлаар 2026 оны эхний 7 сарын байдлаар үзэхэд 546 мянган тонныг импортлчод байгаа гэж хэлж болохоор байгаа. Тэгэхээр чиний хувьд за сүүлийн одоо энэ 5 сард үлдэж байгаа 2026 он дуус хүртэл дахиад импортын хэрэглээг ерөнхийдөө ямар дүр зурагтай гэж харж байгаа талаар. За тэгэхээр сүүлийн ерөнхийдөө 5 жилийн дундаж хэрэглээг яг нийт импортоос тооцоод ер нь үзэх юм бол сүүлийн 5 жилийн эхний 7 сарын дундаж хэрэглээ бол 421 мянган тонн бол байгаад байгаа. Харин 26 он гарснаас хойш нийт эхний 7 сарын хувьд бол 546 мянган тонн буюу өмнөх оны энэ дундаж хэрэглээнээсээ бол нэг ойролцоогоор 30% өсөлтийг бол үзүүлсэн. Нийт хэрэглээ бол нэмэгдсэн байгаад байгаа. За харин дизель түвшний хувьд аваад үзэх юм бол сүүлийн 5 жилийн дундаж эхний 7 сарын хэрэглээний хувьд авч үзэх юм бол 791 мянган тонн буюу 26 оны эхний 7 сар гарч эхэлснээс хойш ерөнхийдөө 1089 мянган тонны түвш бол хэрэглээнд бол нэвтрээд байна. За тэгэхээр энэ нь бол яг энэ дундаж хэрэглээнээс бол даруй 38%-аар бол нэмэгдсэн үзүүлэлт байгаа. За тэгэхээр энэхүү хэрэглээ одоо ингээд жил болгон нэмэгдэж эхэлж байгаа. За тэгвэл импорт жил болгон л нэмэгдэж байгаа юм бол жил болгон импортлох хэмжээг нь нэмээд байж болохгүй юм уу? Ягаад одоо ингээд хомццсон? Энэ дээр одоо ямар нэгэн арга хэмжээ аваагүй юм уу гэдэг асуултан дээр бол яг энэ нь бол яалтчгүй манай улсын удирдлын шин чанартай нөлөө буюу яг аялал зугаалга амралтын үе таарсан толботоогоор иргэдийн хэрэглээ яг зорчих хөдөлгөөн нэмэгдснээс шалтгаалаад эрэлт бол эрчимтэй нэмэгдсэн. За тэгэхээр энэ эрэлтийн өсөлт нь бол өөрөө яг энэ нийлүүлэлтийн өсөлтөө бол хэмжээгээр давснаас шалтгаалаад одоо бол манай нөөц буурсан үзүүлэлттэй одоо энэ
колон күнтэй үүдэнд очрлсон машины дараалал ихээр нэмэгдсэн байгаа. За тэгвэл яг энэ шатхууны нөөц яг энэ манай улсын хувьд бол нөөцлөх хэмжээ яг нөөцлөх одоо энэ хоногийн дундаж хэрэглээ ер нь нөөцийн хэмжээ бол ямар байдаг талаар бол авч. Яг хоо манай улсын хувьд бол ер нь улс орнуудын хувьд шатхууны нөөцийг одоо тонн литрээр нь биш хэдэн хоног дунджаар ашиглах нөөцтэй байгаа вэ гэдэг товор гаргадаг. Тэгэхээр бол яг хоо манай улсын хувьд дунджаар үзэхэд хэвийн үед одоо ямар нэгэн шатхууны хомсдолгүй үед за зөвхөн I92 бензиний хувьд үзэх юм бол 42 хоногийн одоо нөөцтэй байдаг. Хэвийн үед гэсэн. Тэгэхээр одоо бол яг өнөөдрийн байдлаар I92 болон бусад шатхууны төрлийн бензиний үед ямар байгаа талаар. Тэгэхээр хэвийн үед бол манай I92 буюу энгийн 92 бензиний хувьд бол ойролцоогоор 30-аас 40 хоногийн нөөцийг бол бүрдүүлээд байж идэг. За харин дизель түвшний хувьд аваад үзэх юм бол нэг ойролцоогоор 25-аас 30 хоног ч юм уу. Ямар ч сан нэг сарынхаа хэрэглээг бол даахаар хэмжээний нөөцийг бол бүрдүүлээд ажиллаж идэг. Харин өнөөдрийн байдлаар ямар байна гэхээр одоо хамгийн сүүлд гарсан 8 сарын 7-ны статистик мэдээллийн хувьд аваад үзэх юм бол I92 бензиний хувьд бол ердөө 8 хоногийн нөөцийг бол одоо яг хатгалсан байгаад байна. Харин дизель түвшний хувьд бол 18 хоногийн нөөцийг бол бүрдүүлсэн байгаад байна гэж байна. За тэгэхээр үүнээс юу харж болох вэ гэхээр яг энэ нөөцийн бүрдүүлэлт одоо энэ нөөц бол хоног ирэх тусам 7 хоног өнгөрөх тусам эрчимтэй буурж байгаа байдал нь бол одоо яалтчгүй манай энэ эрэлтийн хэмжээ одоо энэ panic buying буюу яг энэ нөөц дуусж байгаа юм биш үү бензингүй болох үү гэсэн одоо боломжлын үүднээс шалтгаалаад бол хэрэглээ улам нэмэгдээд байгаа. За мэдээж импорт бол буурсан байгаа. За тэгэхээр үүнийг дагаад бензин дуусах гэсэн боломжлоос шалтгаалсан эрэлтийн хэмжээ бол нэмэгдснээс шалтгаалаад яг одоо орж ирж байгаа одоо энэ буурж орж ирж байгаа импортын хэмжээ бол одоогийн эрэлтийг бол хангах чадамжгүй байгаа учраас нөөц бүрдүүлэх боломжгүй байгаа учраас одоо бол нөөцийн хэмжээ улам буурч яг тухайн нөөцөөс шатхууны нөөцөөс бол ард иргэдэд бол нийлүүлж эхлэх байгаа учраас яг манай нөөцийн хэмжээ бол буураад байгаа. Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна. Тэгвэл одоо манай Монгол улсын хувьд энэ 8 дугаар сар болон ирэх 9 10 за энэ магадгүй 2026 оны дуустал Оросын улбооны улсаас татаах одоо энэ газрын тус бензинийг одоо хэр их баталгаажуулсан юм бэ? За ерөнхийдөө бол дараагийн үйлрэл эхлэхээс өмнө 30 хоногийн өмнө захиалгаа өгж баталгаажуулдаг. Тэгэхээр яг дунджаар нэг сарда манай улс нэг Оросын улбооны улсаас нэг 250-аас 70 мянган орчим тонн шатхуун импортлж байгаа. Тэгэхээр одоо ирэх 8 бол 9 дугаар саруудад хэр их гэрээ хэлцээр хийцэн байгаа талаар. За тэгэхээр ямар ч сан манай засгийн газрын хувьд бол захиалгаа бол яг ингээ өгөөд явдаг. За тэгэхээр ерөнхийдөө дундаж захиалгын хувьд бол нэг 250 мянган тонн бензинийг бол импортлохоор захиалгаа бол өгсөн байгаа. Яг 8-9 сарын статистикийн хувьд бол. За харин үүний дараа одоо 9-10 дугаар саруудад бол 10-11 дугаар саруудад бол энэ хүү хэмжээг бол нэмэгдүүлэхгүй гэдэг талаар бол мэдээлэл бол гарах бах. За харин яг одоо мэдгэж байгаа тооны хувьд бол 8-9 дугаар саруудад бол мөн адилхан яг өмнөх саруудын дундчтай ойролцоогоор нэг 250 мянгаас 260 мянган тонны шатхууныг бол импортлохоор захиалга өгсөн байгаа. За тэгвэл энэ захиалгын яг дагуу яг импорт орж ирдгүү яг энэ хэмжээгээр орж ирдгүү гэвэл бас 6 болон 7 дугаар сарын статистик бол өөр дүр зураг үзүүлж байгаа. За тэгэхээр цаашлах юм бол яг 6 дугаар сард бол 199 мянган тонн яг шатхуун бол импортлогдсноос за харин 7 дугаар сард болохоор 185 мянган тонн бензин бол импортлогдсон байгаа. За тэгэхээр бол энэ нь яг манай захиалгын хэмжээнээс бол харьцангуй бага хэмжээгээр орж ирж байгаа шалтгаалаад өмнө хийсэнчлээ адилхан дахиад яг манайх хэрэглээгээ хангах хэмжээний бензинийг бол импортлох боломжгүй байсан гэдэг нь бол харагдаж байгаа. За тэгэхээр энэ хэмжээ бол одоо 8 дугаар сард хэд гэж гарч ирэх нь яг энэ хэмжээгээрээ яг захиалгын хэмжээгээр авч чадах юм бол магадгүй энэ одоо энэ хомсдол энэ нийлүүлэлтийн асуудалтай байдлыг бол харьцангуй бууруулах боломжтой байхаа гэж харж байгаа. За тэгвэл яг 8 дугаар сард бол яг ингээд захиалга өгсөн. Яг тэр захиалгын хэмжээгээр яг орж ирч чадахгүй гэдэг дээр бол ямар ч гэсэн эхний ээлжинд бол Оросын улбооны улсын Роснефтээс бол нэг ойролцоогоор 141 мянган тонн бензинийг шатхууныг бол импортлохоор бол ямар ч баталгаажсан гэсэн мэдээлэл өгөөд байгаа. За мөн энэс гадна одоо бүгд 8 дахь хятад ард улсын PetroChina International-ээс бол нэг 9000 тонн бензинийг бол импортлоно гэдэг мэдээллийг бол баталгаажуулсан байгаа. За мөн яг хамгийн сүүлд бол засгийн газраас мэдээлснээр Солонгос улстай бол нэг 45 мянган тонны
шатхууныг бол импортлох гэрээ бол хилцээрийн шатанд явж байна гэсэн мэдээлэл бол өгöd байгаа. За тэгэхээр хоёулаа одоо үргэлжлүүлээд за тэгвэл за юм гэрээ хэлцээрүүд хийцэн байгаа. Тэгвэл засгийн газраас өөр ямар арга хэмжээнүүдийг авч байгаа вэ? За мэдээж Оросын холбооны ус болон бүгд найрамдах Солонгос улсуудтай бол хэлцээр хийчихсэн байгаа. За тэгвэл өөр байдлаар магадгүй дотооддоо үйлдвэрлэл барих, за дотооддоо яг боловсруулах, газрын төсвийг боловсруулж яг шатхууны бий болох үйлдвэрүүдийг одоо барих бас төсөл хөтөлбөрүүд хэрэгжээд байгаа. Энэ талаар бас илэрэнгүй мэдээлэл үзэгч нартай өгөх. Тэгэхээр засгийн газраас бол ерөнхийдөө эхний ээлжинд бол агуулгах сав одоо энэ биднэрт тохиолдож байгаа одоо хамгийн гол асуудал нь бол нөөцийн асуудал байгаа. За хэдий одоо ингээд нийлүүлэлт хомсдлоо тодорхой хэмжээгээр 20-30%-аар одоо импортын хэмжээ буурлаа гэж үзэхэд яг тухайн тэр нийлүүлэлтийн шокийг хадгалж авч үлч чадах яг тийм нөөцийг бол бүрдүүлэх шаардлагатай гэдэг бол манай энэ удаагийн тохиолдол бол нэлийн томроор ерөнхийдөө харууллаа гэж үзэж байгаа. За тэгэхээр үүнтэй холбоотойгоор яг 26 оны төсөвт бол нэг 299,725 м³ багтаамжтай 22 агуулгыг бол нэмж шинээр барих өргөтөх одоо 20 тэрбум төгрөгийн хүүгийн татаас бол батлагдсан гэсэн мэдээлэл бол өгсөн байгаа. За тэгэхээр үүнээс гадна 18 аж ахуйн нэгжийн яг 22 байршилд бол барилгын ажил бол явагдаж байгаа. За тэгээрээс 6 нь бол нэг 80-50% гүйцэтгэлтэй байна гэсэн мэдээлэл бол өгöd байгаа. За тэгэхээр яг ингээд нөөцийг нэмэгдүүлэх, нөөцийн сав энэ танкуудыг яг бүрдүүлэх шаардлага нь зорилго нь юу юм бэ гэхээр мэдээж одоо энэ 1 сарын дундаж хэрэглээг нэг 3 сар болж нэмэгдүүлэх нь яг энэ дараагийн ямар нэг одоо энэ нийлүүлэлтийн шок үүснээс шалтгаалсан одоо энэ хомсдлоос бол сэргийлэх зорилготой байгаад байгаа. За тэгвэл дотоодын олборлол боловсруулах үйлдвэр одоо яг манайх одоо энэ Оросын холбооны улсаас одоо 90% буюу одоо бараг нийт хэрэглээнийхээ дийлэнх одоо бараг бүгдийг авдагч гэж хэлж болохоор тэр хэмжээний хамааралтай байгаад байгаа. За тэгвэл энэ асуудал дээр одоо манайх дотооддоо газрын тусаа үйлдвэрлэхээс гадна яг бензинээ боловсруулаад, шатхуунаа боловсруулаад, түшээ боловсруулаад яг явхад ямар арга хэмжээ авч байгаа талаар та дурдвал. Тэгэхээр яг манайх боловсруулаад яг доктортой олборлолт хийхэд бол хэдийд арга хэмжээнүүдийг л хийж байгаа. Сая 2026 оны 7 дугаар сарын 9-нд олборлагч компаниудын хуулийн маргаантай асуудлыг улсын их хурлаар шийдвэрлээд олборлох одоо боломжийг бол бүрдүүлсэн. За мөн сая газрын эзний нөөцийг өсгөх зорилгоор 16 хайгуулын талбайг олон улсад нээлттэй зарласан баг. За мөн илүү их агуулгах савуудыг барьж байгаа. За мөн сая 5 дугаар сарын 22-нд үйлдвэрийн барилгын одоо гадаад зээлийн асуудлыг шийдвэрлээд бүтээн байгуулалтыг бол саадгүй цаашдаа дахиад үйлдвэрүүдийг илүү их нэмэгдэж барихаар болсон байгаа. Тэгэхээр яг магадгүй яг хугацааны хувьд л хэлж мэдэхгүй магадгүй 2-3 жил за 1-2 жилийн дараа бол дотооддоо яг энэ газрын тусыг яг боловсруулад яг шатхууныг гаргаж ирэх одоо үйлдвэрүүд бол баригдах нь одоо бас цаг хугацааны асуудал гэж харж хүлээлтэнд бол байхаар байгаа гэсэн үг. За тэгэхээр хоёул өнөөдрийнхөө танилцуулгыг дүгнээд үзье. Дүгнээд үзэхэд бол за одоогийн үүсэт байгаа энэ хүү шатхууны хомсдол бол эрэлт болон нийлүүлэлт гэсэн хоёр талаасаа угаасаа байгаа юм байна. За эрэлт талаасаа гэвэл яалтчгүй манай улсад сая улирлын шин чанартай бол маш их хэмжээний шатхууны эрэлт байсан. За нийлүүлэлт талаасаа гэвэл за Оросын холбооны улсад бас өөрсдөд нь дотооддоо үүссэн хомсдолтой холбоотой гэж хараад байгаа. За мөн эрэлтийн талаас одоо яг цаашдаа нөөц тасалдах бас эрсдэл байгаа билүү. За мөн энэ нөхөө нөөц төр холбоотой дүгнэлтийг хэлээд бас. Тэр эрэлтийн талаас бол за мэдээч аялал зугаалга сая хэлсэнчлээ аялал зугаалга хэрэгэл зорчих хөдөлгөөн бол нэмэгдсэн байгаа. За тэгэхээр за хэдий одоо ингээд Монгол улсын иргэд бол жил болгон л яг ингээд наадмаар зуны амралтаараа аялал зугаалаад яг ингээд амралтаа өнгөрүүлээд явдаг. Тэгэхээр энэ үйл явдалд бол яг бэлдэх шаардлагатай бэлддэггүй гэвэл бол бэлддэг. Харин энэ жилийн хувьд бол яг одоо энэ эрэлтээс шалтгаалж байгаа гэдгийг бол яг бүр нарийн тайлбарлах юм бол мэдээж ихний ээлжинд бол Орос улсад яг ингээ хямрал нүүрлж эхэлжээ гэсэн мэдээлэлүүд гараад ирсэн. За тэгэхээр тухайн мэдээллүүдийг бол ард иргэд хүлээж авч үзээд яг за бензин бол хомсдох эрсдэлтэй байна гэж дахин худалдаа авалтуудыг нэмэгдүүлж эхэлж байгаа. За тэгэхээр машинууд очрлоод эхэлсний дараагаар бол улам за бензин дуусч байгаа юм байна гэсэн одоо panic buying буюу яг нөөцлөх зан төлөв бол нэмэгдэж эхэлж байгаа. За тэгэхээр үүнээс шалтгаалаад бол эрэлт бол улам өөрийнхөө нөхсөн байдлаар буюу эрэлтээр тэжээсэн ийм үзэгдэл болоод байгаа. За харин энэ нөхцөл байдлаараа бол цаашдаа үргэлжлэх юм бол одоо нийлэлтийн хэмжээ одоо дахиад одоо 8 дугаар сард 7 дугаар сараас илүү
бага орж ирвэл яах вэ? За тэгэхээр тухайн орж ирсэн бензинүүд бол шууд зарагдаад явах юм бол нөөцийг бол бид нар бүрдүүлэх боломжгүй болно. За тэгэхээр энэхүү хямралыг давахын тулд мэдээч засгийн газар төрөөс бол нийлүүлэлтийн хэмжээг аль болох хэвийн түвшинд барих тал дээр бол арга хэмжээнүүд бол авах нь бол зүйтэй. За мөн үүнээс гадна ард иргэдийн зүгээс бол харьцангуй одоо очрлох гэж яарад одоо хитэх цуваа үүсгээд байх нь бол бас буцаагаад ирэлтийг бол хэтэрхий нэмэгдүүлэх эрсдэлтэй учраас та бүхэн энэ дээрээс анхаарал бас зүйтэй хаа гэж үзэж байна. За энд хүрээд энэ удаагийн шинжээчийн цаг нэвтрүүлгийг дуусгая. За голомт капитал үндэс компани за Монгол улсад яг одоо болоод байгаа шатхууны асуудлын талаар бэлтгэн хүргэлээ. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна.